За 10 дугаар сарын 13-ны техник шинжилгээ та бүхэн танилцуулж байна. За энэ 40 өдөр 10 сарын 12-нд зурсан зураг маань харагдаж байна. За үндсэндээ энэ зөвхөн зурсан хэсгээс дэшигээ 38-30 хүртэл өссөн 200 орчим пепер өсөд дараа нь зөнгөрөөр тэмдэглэсэн 61.8 болох 37.76 дээр ирж шалгаа дэйн тавьд одоо ерөнхийд ороод байж байна. За одоо энэ дэс өнөөдөр ямар хөтлөн гарч болох вэ гэхэлээр энэ яр бол бас дахиад дэшээ сэтлэх 39.00 руу буюу 39.50 энэ хооронд орж ирэх хэвээр. Хэрэв эндээс сэтлээд доошо эндээс унаж байгаа тохиолдолд эргээд холдохгүй 37.00 орчимд шалгах байха. За ер нь 50% эвэж дахиад эндээ өртөж ирж байгаа. 50% эвэжийг эндээс ахуулаад 2-3 шалгаж дэше очиод байгаа. Дахиад орж ирэх юм бол мөрөв шалгах юм бол энэ орчинд бас тэгэхээр хөдөлгөөн огцон хөдөлгөөн гарах байх гэж таамаглаж байна. За алтны тухайд энэ зөвхөн тэмдэглэсэн зар асуулт 1691-ийг шалгаад доош хурсан. За одоо эндээс өчигдрийн шинжилгээнд дэрэлсэн яруулууд дандаа дээш өсөж зурагтаад байгаа. Өнөөдрөөр олчихсан тэр зурагдж байна. Эндээс өсөж байгаа тохиолдолд 1700 хүрэх уулын ер нь өсөлт бол байх хэвээр. Одоо яг энэтэй тавцах хэвээр. Эндээс унж байгаа тохиолдолд бол нэлээд огцон унж орж ирэх юм болов уу гэж харахгүй. Эхний элчинд 1627 энэ цаг руу орж ирэх боломжтой. За доллар эн хувьд өчигдөр 4 цагийн дан дээр бол иймэрхүү хөдөлгөөн үзүүлсэн. Америк долларын эсрэг 110 орчим пепер өссөн байгаа. Энэ Японы банкиг Швейцарын банк шиг шал тогтоож 80.00 гэсэн ханшир руу интервенц хийх гэж байна гэсэн 100 яриагаар иймэрхүү хөдөлгөөн үүссэн. Энэ бол интервенц биш. За энд бидний тэмдэглэсэн 75.00 нэлээд чухал цагийг цэг рүү буцаж агшиж ирээд ланы байдал бол бас нэлээ унах дургуй болчиход байна. Хэрэв энэ цэг дээрээ дахиад дэше явах юм бол эргээд 77.50-77.70 руу явах юм бол боломж би интервенцийг хийхгүйгээр ингээд 77.00-аас ерөөхдөө дэше ойгоод байх юм хандлага бас гарч болцсошгүй. Иймэрхүү байдалтай байна. За та хүнд хэрлээ.